4-р сарын 7-нд Хулгайч Монгол хөдөлгөөний хотлын жагсаал уулын оролцох байсан боловчиг энэ 7 хоног төрчгөрөөс Батра аймаг сонирхолтой болчих таарлаа. Тийм учраас бүх зөвхөлтийн жагсаал нэгдүүлэхээр аваад ирлээ. Яа, энэ ингээд хотлоо бүлээ завж байгаа юм байна. За, манай ингээд цодлол өчүүлээд ингээд өөрөөс нь бүтэн бичиж байгаа. Тэгээд ингээд тухтай аваад ингээд энэ тухай бол яг хаанаас ирсэн юм бол тэр Монголын Монгол Улсаа гэр бүлийн байг оруулсан гэдэг. Одоо чинийхээ үүсээ тухтай саван тэгээд хайцаа саван тэгээд дээр нь манаас одоо ингээд өөрөөр болондоо цаасан дээр одоо юм шиг хэвэл аа гэж за цагаан цагаан тэгээд тухайн болон тэгээд үргэлжлүүлж тэгээд наа ингээд аваарай авахгүй бол одоо хаанаа ч болохгүй. За тэгэхээр залуучуудаа 4 сарын 7-нд чигсэн талбай дээр хутлаа жагсаал, бүтэн жагсаал болно. Өөрсдөө эрхийг идэвхжүүлэхийн тулд хутлаа жагсаагаарай гэж уриалж байна.